Бүртгэлжүүлнэ гэдэг нь юу гэж байгаа вэ гэхээр бүртгүүлэхгүй бол та энэ одоо үйл ажиллагааг явуулах хориотой л гэж байгаа юм. Эртгээр бүртгүүлэх ёстой. Тэгээд тэр гэрээ хийж байгаа ард иргэдтэй ойлгуулах хэрэгтэй. Тэр гэрээ баг яаж гэрээ хийх нь энэ хуулиар бас зааж өгсөн байна. Тэгэхээр яг таны санаа зовж байгаа зүйлэнд хууль зүй яам одоо их хурал ажиллахын санаа зовж байгаа учраас зүгээр орхичвал харин яг таны санаа зовж байгаа зүйл улам их төгс төгөлдөр болоод энэ зах энэ одоо замбраагүй байдал чинь улам чаашаа үргэлжлээд өнөөдөр 2 байгаа чинь 20-30 болоод явчих боломжтой. Тийм учраас хажуугаар нь зүгээр чихэн дүлий одоо нүдэн балаа гэдэг юм өнгөрөө явчих боломжгүй байна. Тийм учраас яг тантаа яг адил бодолтой байгаа учраас энийг хийж байгаа. За бас өндөрч дарах 84-р микрофон 1 минут. За хууль зүйтэйгэн ган алтан гишүүний асуултанд хариулъя. За виртуал хөрөнгө гэдгийг бол бид энэ хуулийнхаа төслийн 4.1.1 дээр хийж өгсөн байгаа. Би нэг уншаад танилцуулчихъя эхлээд. Виртуал хөрөнгө гэж альва улсын албан ёсны мөнгөнд тэмдэгт үнэт цаасны дижитал хэлбэр. А эсвэл Монгол банкнаас зөвшөөрөлтэй цахим мөнгнөөс бусад виртуал хөрөнгөд бол цахим мөнгө орохгүй. Бусад дижиталаар шилжүүлэх арилжаалах боломжтой төлбөрийн эсвэл хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглагдах үн цэнийн дижитал илэрхийлбэргүй эдийн бус хөрөнгийг илэрхийлнэ гэд бид хуулийн зүйлээ тодорхойлсон байгаа. За энийг судлахад бол манай Монгол улсад гадаад болон дотоод хүчин зүйлүүд бол байгаа. Жишээ нь манай Монгол улс өнөөдөр хэдий 100% энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээр одоо 100% тэгш тийм одоо юу хөгжил байгаагүй ч гэсэн одоо тийм одоо нөхцөл болцсон бий болсон. 2-3 компани хууль итгээд энэ төрлийн үйлчлэгийг үзүүлээд эхэлсэн. Ийм учраас бидэнд хууль эрх зүйн орчин шаардлагатаж байна гэж бол шаардлагатаж байна. За хоёрт нь за бидний фатос өгсөн зөвлөмжийн дагуу бид нүүрэг хүлээсэн байгаа тодорхой үүргүүдийг энэ дээр бид нэвшилтэд. За Монгол банкны хариултаа олохтуулаад энэ хуулиар зөвшөөрөгдөг бол за хориглох ямар ч боломжгүй гэд яриад байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь өмнө нөгөө биткойн, крипто валют асуудал дээр Монгол банкнаас хоёр чуда бас сэрэмжлүүлэг гаргасан шүү дээ, тийм ээ. Ард иргэдээ сэрэмжлүүлээд. За энэ бол хуулиар зөвшөөрөгдсөн бас үйл ажиллагаа бас биш шүү. Нэрстлэг нь одоо иргэд хүлээх болж байгаа учраас энэ дээр болгоомжтой ханднаа. Монгол банкнаас энэ тал дээр бол бас дэмжиж байгаа юм бас байхгүй шүү гэдэг талаар гэж явуулсаар ирсэн шүү дээ, тийм ээ. Яса. За, Монгол банк 1 минут гүцээгээ хариулъя. Криптовалют гэж олон улсад нэрлэгдэт байгаа нь виртуал хөрөнгийг бол дэлхийн нийтээр бол хэд хэдэн янзаар зохицуулж байгаа, бүрэн хориглож байгаа, зөвшөөрж байгаа, мөн хориглох чиглэлд нь байгаа, мөн дэмжих чиглэлд нь байгаа гэсэн юм дөрвөн янзаар хүлэн зөвшөөрөх, одоо зохицуулах арга хэмжээ явьж байгаа. А 100% хориглож байгаа орнуудад бол ихэнхдээ саб сахарын орнууд уу, Африкийн орнууд, мөн Арабын зарим орнууд, Латин Америкийн хэд хэдэн орнууд бол бүрэн хориглож байгаа. Бүрэн зөвшөөрж байгаа бол ганцхан Аль Сальвадор байгаа. Яг манай энэ хуулийн төсөл оруулж ирж байгаа бүртгэлжүүлэх хэлбрээр зохицуулж байгаа орнууд бол дэлхий дээр бол нийтээ 63 орн байгаа. Энэ дээр бол ихэнхдээ Америк нэгдсэн улс болон Баруун Европ, Австрал, Япон гэх мэт чөл орнууд байгаа. Тэгэхээр бол дэлхийн нийтэд энийг бол хөгжлийн чиг хандлага гэдэг үүднээс нь бол бүртгэлжүүлээд явж байгаа. Тэрнээс биш бол цаашдаа техник технологийн хөгжил яаж хөгжихийг одоо хинч тааж мэдэхгүй байгаа учраас бүрэн зохицуулахад бол хүндрэлтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр зохицуулалт нь бол зөвхөн бүртгэлжүүлэх, хянах тийм. А яг тийм хөгжиж байгаа хөгжил багтаа усуд бол бүрэн хориглосон жишээ авж шít. Одоо Япон, Австрал гэдэг юм уу, хууль эрх зүйн орчин хариуцлагын тогтолцоо, тэр хяналтын систем нь нэлээд өндөр түвшинд өгчсөн орнууд бүртгэлжүүлээ явж шít. Яг манайтай ойролцоо одоо энэ хариуцлага ямар байгаа вэ? Яаж ард иргэдийн охроогоод ингээ алга болдог үлээ тийм ээ. Тэгээ юм бодит тус юм хөрөнгөтэйэр суурилсан асуудал дээр манайтай ижил төстэй орнод ямар одоо зохицуулт хийгээд байгаа юм бэ гэдэгтэр л хариултаа бодож байгаа. Дараа нь гүшүүд асуулт хариулна үстэй. За Бадман Бөөгийн Батард нэг